За, сайн байна уу? Flash Drive багийнхан байна. Тэгээ манай баг маань болохоор замын хяналтын камерыг ашиглаад бүгдлгүй явах аппликейшнийг ухаалаг гаргахтай хүмүүс зориулаад үйлчилж байгаа. За, тэгэхээр манай Улаанбаатарт гарч байгаа төвчлийн асуудал бол бид бүгд мэднэ дээ. Харин энэ төвчлийн асуудал маань гарч байгаа утааны 15% бид шийдэх боломжтой гэсэн. Тэгээд тоон хэлээр бол 6 сая литр төлшийг төвчлэл шал дэмий алдаж байна гэсэн юм ойлголттой. Харин бид нар өөрсдийнхөө санаагаар энэ төвчлийн асуудлын багахан хэсгийлж болох хэрэгтэй гэж үзэж байгаа. За, бидний санаа юу вэ гэхээр имиж хүчээсэнгүй дөрөс боловсруулалт дээр химэл оюун ухааны нэмэд энэнгүүрээ алгоритм бүтсэн байгаа. Энэ алгоритм маань яадаг вэ гэхээр та бүхэн мэддэж байгаа. Тэгээд сүүлийн доног How old signet гэдэг Microsoft-ос гаргасан тийм хүний насыг ингээд гүйцэтгэн авдаг. Тэрнтэй яг адилхан зарчмаар замыг болоод энэ дээрээсээ төвчлэлийн мэдээллийг гаргаж өгөөд манай аппликейшн дүгнэнэ. За, манай аппликейшн дүгнэнгүүт манай аппликейшн маань эндээс хамгийн богинохан явах зам бас хамгийн богино хугацаанд очих болох замыг гаргаж өгч байгаа. За, ийм энгийн мөртлөө хэрэгтэй санааг бид гаргаж ирж байгаа. Тэгээд эндээсээ мэдээж өнгөнүүд дээр хэлцэх тийм бид нар яг аль зам нь ямар ачаалттай байгааг харуулах ийм боломж гаргаж байгаа. За, эндээс бид нар ямар боломжууд үүсэх вэ гэхэлээ бидний тооцоолсноор гар утас хэрэглэдэг болон замын хөдөлгөөнд оролцдог энэ хүмүүсийн маань тоо 83 мянга орчим бидний аппликейшн хэрэглэх боломжтой таргатна. За, эндээс мэдээж 83 мянга хүн энэ хэрэгцээ энэ боломж хэрэглэгчтэй үг чадах юм бол зөвчлөгаа ч юм уу тий ухаалаг зөвчлөгаа тий хамтран ажиллах байгууллагатай нийлээд бизнесийн цаад нэг ревеню ашиг олох боломж маань хэрэгтэй байна. За, тэгээд өнгөрсөн 7 хоногоос апдейт хийсэн зүйлсүүд маань бид нар хоёр шин мэдээлэл өгөх их сургуулиудад тасан байгаа. Зан дан камерууд гэлтгөө. Нэгдүгээр нь болохоор хөдөлгөөн мэдрэгчээс мэдээлэл аваад өөрсдийнхөө аппликейшн хандах боломжтой. Хоёр дахь нь мэдээж хэрэглэгчтэй мэдээлэл өгөх. За, энийг яагаад нэмсэн бэ гэхэлээр бид нар дараах боломжуудыг нэмэрлэсэн байгаа. Эхнийх нь датаг өнгөө болгож байгаа. Дөрвөн оператортой хандаад хоёр нь гэрээ их боломжтой гэсэн хариу өгсөн. А, дараах нь болохоор автобус компанитай холбоод автобус компаниуд ухаалаг болсон учраас хэрэглэгч 4 юм уу 5 удаа үнэн зөв мэдээлэл оруулахад нэг удаа автобус компаниар өнгөө явуулдаг юм байна. Ийм их олгосноор бид нар өдөртөө 1000 хүн үнэн зөв мэдээллийг оруулахад бид Улаанбаатар хотын зүг зам хүсэх замуудыг мэдээллийг нь үнэн зөвөр хангаж өгөх боломжтой болж байгаа. За, хамгийн сүүлийнх нь буюу цоошин апдейт маань болохоор хэрвээ энийг хүс болгочих юм бол бид мэдээлэл ил болох боломжтой болж байгаа. Замын төвчлэлийн мэдээллийг ингэснээр хост аппликейшн хөгжүүлэгч юм уу экосистемийн хөгжүүлэгчтэй хамт олон нэгж гэж байгаа. За, анхаарал хандуулсан баярлалаа.